За. За энэ хуулийн төсөл бол бас их чухал хууль байгаамаа. Хуваарийн хөдөлмөр эрхлэлтэх хүмүүс малчтын хувьд нэг удаа боломж олгож байгаа чухал ач холбогдолтой хууль гэж бодож байна. Нэг талаар нийгмийн хамгааллын асуудлыг шийдэж байгаа, нөгөө талаас бас улсын төсөв тодорхой юм нийгмийн даатгалын санд тодорхой хэмжээний хөрөнгө төлөрөх чухал ач холбогдолтой хууль байгаамаа. Тийм учраас хуулийн төслийг бол зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Гурван санал хэлье гэж бодож байгаа хуулийн төсөлтэй холбогдуулаад нэгдүгээр хэрэгжих хугацааны хувьд. Хэрэгжих хугацааны хувьд 2017 оны 1 сарын 1-ээс байвал яасан юм бэ гэсэн юм бодолтой байгаа. Сая бид энэний өмнө 2018 оны 1 сарын 1-ээс малчтын насыг наашлуулах хуулийг хилцэхэн зүйтэйгээ дэмжижлээ. Тэгэхээр энэ хуулийн үндсэн санхүүгийн их үүсрэг бүрдүүлэх хууль нь бол энэ учраас энэ малчит хуваарийн хөдөлмөрлөгчдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийн нөхөн төлөвлөх хуулийг бол 17 оны 1 сарын 1-ээс одоо хэрэгжүүлвэл яасан бэ гэсэн юм саналтай байгаа юм. За дуусах хугацааны хувьд бол нэг жилийн хүрээ хугацаанд юм уу 2 жилийн хугацаагаар хязгаарлах нь зөв баха гэсэн юм бодолтой байгаа. За хамрах хүрээний хувьд бол 95 оноос гэсэн байгаа. Тэр 95 оноос хойш 2000 оноос байх уу гэдгийг бас бодож үзэх хэрэгтэй. Өмнө нь нөхөн төлөвлөх хууль гарч ирсэн энэ хууль бол 90-99 оны дуустал байсан. Тийм учраас бол 2000 оноос эхэлж бас болох юмаа гэсэн юм бодолтой байгаа. Гуравдугаарт нь хуулийн үйлчлэлийн хүрээн дээр бас энэ боловсролын шаардлага тавигдсан байгаа маа. Энэ боловсролын шаардлагыг бол одоо хасчих болох юмаа гэсэн юм бодолтой байгаа. Өнөөдөр дээл боловсролтой малчинч байж байгаа. Дээл боловсролтой мөртлөө хуваарийн хөдөлмөрлөд байгаа хүн ч маш олон бий. Тийм учраас боловсролын шаардлагыг хасах нь зөв байхаа гэсэн юм бодолтой байгаа маа. Ингээд хуулийн төслийг дэмжиж хилцээд сайжруулж гарах нь зүйтэй гэсэн юм бодолтой байна. Баярлалаа. Ойн чимгш.